Хэвлийн зүүн дээд хэсэгт байрлах ходоод нь үндсэн ууц шиг хэлбэртэй хоол боловсруулах эрхтэн бөгөөд ханийн зузаан нь 3-8 мм багтаамж нь ойролцоогоор 1.5 литр байдаг. Улаан хоолой ба 12 нуглаа эзний хооронд байрлах ходоод нь амсар, их бие, төгсгөл гэж хуваагддаг бөгөөд ходоодны ханийн булчингийн давхарга нь 3 үеэс бүрдсэн тул ходоодонд агшилт, цумалтын хөдөлгөөнийг хийх боломжийг олгодог. Улаан хоолойгоор дамжин ходоодонд орж ирсэн хоолыг агшиж суман шахах хөдөлгөөнөөр базаж, мөн ходоодны шүүс ялгаруулан хоолыг цутан мэт байдалд оруулдаг. Өнгөгүй тунгалаг бөгөөд наалдамхай шинжтэй ходоодны шүүс нь хүчтэй хүчлэг чанартай бөгөөд ходоодны хүчил ялгаралт нь гастрын хэмээх давраар зохицуулагддаг. Ялгарсан ходоодны хүчил нь хоолнд агуулгадах бичил биднийг устгах, хариуцах үйлчлэлтэй бөгөөд уургийг задлах зэрэг хоол боловсруулалтад тусалдаг. Хоол ходоодонд орсноос хойш 2-3 цагийн дараа дараагийн хоол боловсруулах эрхтэн болох 12 нуглааг эзэс рүү шилжүүлэн дамжуулдаг.